Орчин үеийн амьдралын хэмнэл их эрчимтэй болсон. Уулзалт, замын түгжрэл, йог, хүүхдүүдтэйгээ зугаалах. Бид дээд хязгаарыг тогтоож, өөрсдийнхөө хамгийн сайн хувилбар болохын төлөө өдөр бүр хичээдэг. Бид өөрчлөгдөхөд улс орон маань ч өөрчлөгддөг. Улаанбаатарыг хараарай. 15 жилийн өмнө ямар байлаа? Одоо ямар болсон байна? Бид өнгөрснөө үнэлж, ирээдүйдөө харцгааж байна. Бидэнд юу чухал вэ? Тань эрүүл мэнд, эрх хүндтэй орлого, яруу тодхон ирээдүй. Энэ бодит үү? Тийм ээ. Siberian Wellness Монголд 15 жилийн өмнө ирсэн бөгөөд өнөөдөр улс орон дахь хамгийн амжилттай ажиллаж буй шууд борлуулалтын 5 компани нэг болсон. Монгол улсын 3 дахь оршин суугч бүр манай хэрэглэгч. Siberian Wellness бол найдвартай бөгөөд бизнесээ олон 10 жилээр нь төлөвлөдөг. Бидний сонголт хийсэн тэр цагаас хойш санхүүгийн байдал маань мэдэгдэхүйц сайжирсан. Siberian Wellness-тэй хамтын бизнес эрхлэхэд урт хугацааны тогтвортой, ашигтай бизнес байх болно гэдгийг итгэлтэйгээр хэлэх байна. Танд хөгжил дэвшлийг авчирна. Олон жилийн турш хүссэн зүйлийг өгч чадна. Шинэ бизнес хамтрагчид өдөр бүр бидэнтэй нэгдэцгээж байна. Бид багаа хөгжүүлж, мөрөөдлийнхөө амьдралаар амьдарч байна. Wellness-тэй хамт хүн болгон амжилтанд хүрч чадна. Би эмч мэргэжилтэй. Жирэмсний амралтай байх хугацаанд бизнес хийх шийдвэрийг гаргасан. Надад компани маань бизнес хөгжлийн хөтөлбөрүүд маш их таалагддаг. Эдгээр нь хүмүүсийн амьдралыг өөрчилж чадах гайхалтай дэмжлэг юм аа. Мөн 7 хоног болгон онлайнаар, офлайнаар бизнес хамтрагчдад сургалтаа өгдөг лидерүүдтэй маш их баярлалаа. Siberian Wellness-тэй хамтрах бизнес бол хүн бүрт зориулсан бизнес юм. Эрүүл мэндэд тэтгэн, бизнес эрхлэгчийн хувьд өсч хөгжинэ. Санхүүгийн эрх чөлөөнд хүрнэ. Дэлхийн ертөнцийг үзнэ, байгаль эрхээ хайрлана. Siberian Wellness-тэй хамт байхад бүх зүйл боломжтой. Би хэд хэдэн төрлийн бизнес эрхэлж байсан, мөн шууд худалдааны компанид ажиллаж байсан учраас надад харьцуулах зүйлүүд олон байдаг. Siberian Wellness нь зах зээлийн өвмөн самунтай, ямар ч тохиолдолд тогтвортой ажилладаг компани юм аа. Санхүүгийн эрх чөлөөнөөс гадна сэтгэлгээний эрх чөлөөг олгодог. Би сурмаар байгаа зүйлээ сурч, хиймээр байгаа зүйлээ хэнээс ч зөвшөөрөл авахгүйгээр өөртөө итгэлтэйгээр хийдэг. Мөн надад бүх зүйлийг өөрийнхөөрөө төлөвлөж зохицуулах боломж олгодогт нь баяртай байдаг. Siberian Wellness бол гэр бүлийн бүх гишүүдэд зориулсан эрүүл мэнд, спорт, гоо сайхны шинэчлэгдсэн бүтээгдэхүүнүүд юм. Бүтээгдэхүүн нь дэлхийн 60 гаруй улс оронд алдартай. Байгалийн гаралтай орц ба орчин үеийн технологиуд. Siberian Wellness-ийн бүтээгдэхүүн үнэхээр сайн. Би өөрөө үйлдвэр зочилсан учраас үүнд илүү итгэлтэй болсон. Бүтээгдэхүүнүүд маань ил тод, шударга, дээд зэрэгдийн байгалийн гаралтай. Би өөрөө болон гэр бүлийн гишүүд маань хэрэглэдэг учраас бусдад санал болгоход амархан байдаг. Компани бүтээгдэхүүнүүд маш боломжийн үнэтэй. Та энэ бизнесийг хийхэд амьдралын чанараа сайжруулад зогсохгүй, эрүүл амьдралын хэв маягаар амьдарч шинэ түвшинд гарч чадна. Siberian Wellness, энэ бол санхүүгийн тогтвортой байдал хөтлөх зам юм. Энэ бол гэр бүлийн сайн сайхан байдал, хүүхдүүдийн шилдэг боловсрол ба дэлхий даяар аялах аялал билээ. Siberian Wellness-тай хамтран бизнес эрхлээ 4 сарын хугацаанд 2.5 сая орлоготой цолонд хүрсэн. А нэг жилийн дотор 4.3 сая, 2 жилийн дотор 5-аас 7 сая, 3 жилийн хугацаанд 15-аас 20 сая, 4 жил бид хамтран ажилласнаар 30 саяас дээш төгрөгийн орлоготой болсон. Бид 4 удаа ялт байгуулсан. 2 машин, офис, орон сууцыг худалдаа авч чадсан. Siberian Wellness Car болон Siberian Wellness Home хөтөлбөрүүдийн ачаар бизнес хамтрагч болгон шинэ автомашинтай болж эсвэл орон сууц авах боломжтой. Нөхөр этээр Сапир бизнес лидер цолоо амжилттай хааж, Улаанбаатар хотод 3 өрөө байр авч, хүү охин хоёртоо бэлгэлсэн. Бидэнд үүнийг хийхэд зээл авах ямар ч шаардлага байгаагүй. Siberian Wellness орон сууц хөтөлбөрийн ачаар хүн бүр байртай болох боломжтой. Siberian Wellness Car хөтөлбөрийн ачаар би Harrier маркийн шинэ автомашин худалдаж авсан. Брэндчилсэн автомашин маань бизнесээ маань хөгжүүлэх гайхалтай хэрэгсэл болж өгдөг. Машин аваад орон даяар чөлөөтэй явж болдог. Миний бизнес хамтрагчнаар орон нутагт амьдардаг тул энэ нь надад маш их чухал байдаг. Аяллын хөтөлбөрүүдийн ачаар бизнес хамтрагчид янз бүрийн улс орнуудаар аялж байна. Компани бүхнийг зохион байгуулдаг. Харин бид амарч, шинэ зүйлийг танин мэдэж, сэтгэлийн таашаалыг авдаг. Siberian Wellness-тэй хамтрах бизнес надад санхүүгийн эрх чөлөөг бэлгэдэж, дэлхий даяар аялах нандин мөрөөдлийг минь биелүүлж өгдөг. Би төв алгасч Африк, Түнис, Танзан, Турк, Оросын холбооны улсын Санкт Петербург хотуудаар тансаг аялсан. Мөн Сочи хотыг очиж үзсэн. Siberian Wellness хүмүүст зориулан боломжит бүх зүйлийг хийж байдагт би чин сэтгэлээсээ талархдаг. Siberian Wellness-тэй хамтран бизнес хийхэд офис хэрэггүй. Утас эсвэл компьютертэй байвал дэлхийн ямар ч өнцөг булангаас бизнесээ хөгжүүлж болно. Үүнд хэдий хугацааг зарцуулахаа бид өөрсдөө сонгодог. Надад зайнаас бизнесээ эрхлэхэд их тухтай байдаг. Онлайнаар ажиллахын давуу тал нь гэр бүлтэй илүү их цагаа гаргах боломжтой. Бизнесээ хэдий хэмжээний хугацаа зарцуулах гэдэг би өөрөө сонгодог. Миний офис миний байгаа газарт байдаг. Хэрвээ надад интернет болон гар утас авах юм бол би хүссэн газараас ажиллаж чаддаг. Бид байгалийнхаа хайрлаж нөөцөө хэмнэдэг. Бид plogging хийж гүйж байхдаа хог хаягдлыг цуглуулдаг. Манай 100 га акц Монголын ерөнхийлөгчийн санаачилсан 1 тэрбум мод үндэсний компанид нийцдэг. Компани эко төсөл надад маш их таалагддаг. Байгаль дэлхийг хамгаалах, нөхөн сэргээх үйл ажиллагаанд өөрийн хувь нэмрээ оруулж байгаадаа маш их баяртай байгаа. 100 га төслийг эхлэхэд би багтаага орон нутагт мод тарих ажилд байнга оролцож байгаа. Бид Улаанбаатар хот, Өвөр хангай, Хэнтий, Сүхбаатар аймагуудын хүүхдийн цэцэрлэг ба сургуулиудад мод тарьсан. Siberian Wellness энэ бол шударга бизнес. Энэ бол эрүүл, байгальд ээлтэй ба амжилттай амьдралын хэв маяг юм. Энэ бол эрх чөлөө ба өсч хөгжих, өөрийгөө хөгжүүлэх боломж билээ. Цэцэн сонголт хийж Siberian Wellness-тэй нэгдсэндээ өдөр бүр талархдаг. Siberian Wellness бол бидний амьдралын салшгүй бөгөөд чухал хэсэг юм аа. 15 жил баталсан. Siberian Wellness ба Монголын бизнес хамтрагчид гайхалтай баг билээ.